Чиний айдас чамайг хайрлаад авсан зүйл нь найдас. Үүний талаар шаасан эдис үзэгдэн яг л сүнстэй балгас. Ашигтай үлэн уулан миний бус хогийн үгийг алгас. Өрөвдөлтэй хүн үргэлж новшийн зүйлээс айдаг. Чөтгөр шулам гэдэг айдас ч олон хүний толгойд байдаг. Үг нь миний өдөр болгон сайтар. Бодсон үг чамд сайн санан яг л 3 метр. Айдасгүй амар ядаж ганц өдөр болох найдар хүмүүн дотроо тийм юмыг сайнаар бодох хүсэл үргэлж чаван хаан новшийн айдас. Айдас одод сэтгэлийн дундуур зураас татна хар цадас эсрэг тал зогсоо эрэлхэг бадраа сайгаагүй хэрнээ эрттэй үед өнгөрсөн чавганцын үлийгрээс айсан. Амийг нь тасалж чадах хүний орилооноос биш чихээн чилтэй хүйтэн хашгираанаас сайхан хүний мөн чанар. Өглөө болгон бодол дотроо айдастай сэрэн. Үнийг мэдэх муу зүйл чамайг чиглэн ирнэ. Шөнө унтахын өмнө элдэв айдсаа бодон. Тийм учир зүүдэнд айдас шүнжин чамайг зовоо. Өглөө болгон бодол дотроо айдастай сэрэн. Үнийг мэдэх муу зүйл чамайг чиглэн ирнэ. Шөнө унтахын өмнө элдэв айдсаа бодон. Тийм учир зүүдэнд айдас шүнжин чамайг зовоо. Хүний хүчлэж мухар сүнчээхтэй. Үхээс үхүүлийн мэл тошин жүжигтэй. Тэр чин дотор хоорон тоглон айдас гэх хүчээр хилэл хүний цусгүй алан нүгэл шарах бус сэтгэлийн өвчин. Маань бус нүдэ балчиргүйгээ шүн дарамтлан нэмгийн шулам тэдний зүүд бүрээс айдастай байсаар өднөөс айдаг болон бүр сүдэ. Айсар мэдрэлийн эсэн хүч дуусаад үхэн эц сүулдэ. Чөтгөр шулам байдаг гэж чи зөв таав уу? Тэднээс хүчин мөхөс гэж өөрийгөө бодож байв уу? Хүнээс төрсөн үгэн хэлээр тэдний хүчийг сааруул. Үнэн гэдэг кон шингэсэн сувны овоо гараг тааруул. Нүд өмнө жиг худал хахны мангааны үлгэрийг шүн шаан тултал чамайг чиглэж ирвэл гартаа бол чулууч болтол. Үнэн үргэлж хүчтэй байдаг учраас сайтар суртал. Өглөө болгон бодол дотроо айдастай сэрсэрэн. Үнийг мэдэх муу зүйл чамайг чиглэн ирнэ. Шөнө унтахын өмнө элдэв айдсаа бодон. Тийм учир зүүдэнд айдас шүнжин чамайг зовоо. Тойрон нарны адил өдөр болгон ээлжэлсэн. Зүрэн өнгөрөх хүн бүрийн харцанд айдас харагдсан. Тэдний айдас миний мэлмэд зураан үзэгдсэн. Хүмүүсийн нэмсгэл гэх арьсан багаар айдсаа халахалсан. Би айхгүй дөрвөн мөчид оюун ухаантай бичнээс. Тэднээс над руу урдсан ирэх үгэн сумнаас. Би айхгүй хүмүүн төрлөختөн айн нэг л зүйлээс. Бид айх ёстой биднээс гарах аймшиг тэр аршингаас. Тийм учраас амьдрал өөрөө айхрах тактик. Тацаас гэрхэн мултрахыг чиний бамбарал мэднэ. Тацаас гэрхэн мултрахыг чиний бамбарал мэднэ. Тацаас гэрхэн мултрахыг чиний бамбарал мэднэ. Үнэн үгийг чадлаараа ухаж ол би дуурсан. Үүний хариуд хүмүүс боож үхэн уурсан. Үнэн гэдэг гашуун хоол амьдрал тогоонд бууцсан. Үүний гашуун амтанд дургүй хүмүүс үргэлж нууцсан. Хоногийн хоолоо салгахгүй тулд хэцүү ажил хийх бодол өөртөө байлгаж байхад ажил олгогч бүдүүн писта найгаж ирээд ажлаа хурдан хийхгүй бол зайлгаж хүн чанаргүй намайг айлгаж.